Ашиг сонирхолтой Орос Японы одоо ашиг сонирхлын бүсгээ тохирцсон байсан. Тэгээ өвөр Монгол руу цөмрөө орсон учраас Японы ашиг сонирхлыг өлзөрчсөн. Тэгээд их гүрнүүд одоо ялангуяа Хятад дундад ирэх улсын зүгээс бол юуны одоо Оросын талд шахалт үзүүлж эхэлсэн байна. Та одоо зэвсгийг нийлүүлэх юм бол. За Оросч яг энэ үүний дагуу бол зэвсэг нийлүүлэхгүй бид нар одоо танай тал зэвсэг нийлүүлэхээс татгалзаж чинь гэж мэдгдсэн. За мэдээ зэвсэггүй учраас бид нар цаашаа байлдааны ажиллагаа үргэлжлүүлэх боломжгүй болсон. За үүний дээр урвах шаргах тохиолдлууд маш их гарч ирсэн. Монгол цэргийн донд. Тэгээ Монгол цэргийн донд урвах тохиолдлууд бол нэлээд гарч ирсэн. За энэ нэг жишээ бол 1913 оны 9-р сард насаа харагжих, бэс насаа харагжих хятадын зэрэгт бууж өгсөн бол байдлыг нэлээд хүндрүүлсэн байдаг. Байлдааны тактикийг боловсруулахад насаа харагжих оролцсон байдаг. Насаа харагжих хэмжин сүндийн чиглэл байлдаж явсан. Одоо яг төлөвлөгөө боловсруулалт оролцож байсан хүн хятадын талд урвчнаа гэдэг нь маш хүндрэлтэй. Монгол цэргийн стратеги бүрэн мэддэг. Хятадын талд ер нь ингээд орчиж байгаа байхгүй юу? Тэгээд дээрэс нь одоо Оросын тал зэвсэг нийлүүлэхээс татгалз ийм одоо нөхцөл байдлуудаас болж 5 замын байлдаан ер нь эцэлсэн байдаг. Манай Монголын тал зэрэг бол буцаан татхаас өөр аргагүй болсон байдаг. Одоо тэгэлгүй. Тэгэхээр ч одоо тэгээд ингээд буцаан татхаа мэдэгдсэн. Тэгээд Орос Монгол Хятад гурав одоо нэгдсэн тийм гурван улсын хилцээр хийя гэж нөгөө Хягтай хилцээрийг бол энэ дээр тооцсон байдаг. Ер нь Хягтай хилцээрийг хийх гол шалтгаан бол ер нь манай гол одоо шахаанд оруулсан зүйл гэх юм бол мэдээж бидний 5 замын байлдаа чиглэл байх. Тийм Хятадыг бас ер нь ихэд шахаанд оруулж ирсэн байхгүй бид нар ч тэрхүү байлдааны ачаал бүгдлөөр. Тэгээд 5 замын байлдаа маань ерөөдөө 1915 оны 3 улсын хилцээрийг өргөх гэдэг нэлээд түлхэц болж өгсөн. Тийм ач холбогдолтой тийм дайм болж өнгөрсөн байт юм да. За тэгэлгүй яг одоо энэ үед бол одоо Монголын энэ үеийн түүхийг судалсан хүмүүс нэлээд байдаг. Дээрээс нь энэ үеийн одоо энэхүү хилцээрийг хийж хахад Монголын төлөөлөгч донд Манлайбаатар баргын амтсруу явсан байдаг. Тэгээд энэхүү хилцээрт Манлайбаатарыг тат хэмээн Орос Хятадын тий одоо хитрхи догшин төрөмгийн хүн байна. Төрөмгийн дээрээс нь одоо Монголыг өвөр Монголтой нэгтгэн хэмээх за гүжүүдэл зөрүүдэлж тат хэмээн улаа дараа шаардсан богдын засгийн газраас татсан. За энэ бол одоо Монголыг төлөөлөгчдийн байр суурийг л нэлээд сулруулсан гэж үздэг энэ талаар. Тэгэлгүй яг мэдээч манайхны баримталжсэн зарчим бол мэдээж яг дагаар орсон хушуудаал бид нар одоо нэгтгэж авах одоо 49 хушуунаас 35 дагаар орчод байгаа. За тийм байдал ер нь үүсчээд байсан. Тэгээд бид нар одоо дагаар орсон шүү дээ яг нэгтгэсэн тийм Монгол улсаа байгуулна гэсэн байр суурьтай байсан. За Хятадын тал бол 2 нүур гаргаж ирсэн. 2 нүур гаргаж ирсэн. Яг ингээд тусгаар тогтнуулах гэж байгаа юм шиг гүүч юм шиг. Яг гол санаа нь бол яг нөгөө Хятадын эзэн эрхийн дор яг бүрэн тусгаар тогтсон улс биш. Хятадын эзэн эрхийн дор сүзэрнэлт хэрэгтэй байлгах. Тэгээд өөрөөсөө Оросын одоо худалдааны давуу хэрэгтэй. Худалдааны давуу бол маш их байх хэрэгтэй. Тийм байсан. Хятад бол мэдээж шууд одоо манай нэг хэсгээ бид нар гадаад Монголыг бол бид нар одоо нэгтгэх хэрэгтэй манайх одоо тусгаар улс байх ёсгүй одоо манай нэг хэсгээ гэсэн тийм хатуу зарчмыг бол баримталж ийсэн. За тэгээд Даалам Дашчав гэж хүн байдаг. Даалам Дашчав одоо Даалам Цэрэн жимдэг нас болсон дараа одоо Даалам Дашчав гэж хүн. За тамдагдсан байдаг. Тэр хүн бас гэрээнд оролцсон байдаг. Дашчавын баримталж ийсэн зарчим бол бас л нөгөө дагаар орсон хүмүүс бол манай нэг хэсэг, өвөр Монгол манай нэг хэсэг, бараг манай нэг хэсэг. Ерөөсөө манай нэг хэсэг гэсэн тийм зүйлийг бол баримталж ийсэн. За Манлайбаатарт дамжин сүм бол хитрхи тогшин төрөм гэж танхай байна гэж одоо тухайн протокол дээр бичигдсэн байт юм байна л да. Тэгэлгүй яхаа. Хитрхи танхай байна гэд. Тэгэд энэ хоёр хүнийг буцааж явуулаа. Буцааж хатаа тэгэхгүй бол бид нар гэрээ хийхгүй. Тэгэд мэдээж бол буцааж татсан байдаг. Тэгээ 9 сарын хугацаанд үргэлжилсэн том гэрээ байгуулагдчих. За байгуулагдсан байдаг. Монголыг автономд одоо хүчлэн тулгасан гэж заримнуудаа үздэг. За яагаад энэ тулгалтыг за одоо энэ Дашчав Манлайбаатар хоёр л зөрүүлсээр гаад 9 сар болгоч юм. Эсвэл өөр шалтгаан. Ер нь энэ хоёроос гадна манай төлөөлөгчд ч гэсэн ер нь нэлээд бас тусгаар ус нөгөө байх ёстой гэсэн. Тийм байр суурьд үл нэлээд баримтсан. Мэдээч хинч л одоо өөр улсын эзэн эрхийн дор оршилгүй яхаа бодохгүй шүү дээ. Тэгээ энэ хүн маргаануудаас болоод ер нь 9 сар сунжирсан байдаг. Тэгээд яа харахгүй бидэрт одоо
Тэгээд буура тухай үуч нэлээд буура үндэстэн Тэгэл байх уу ч доо. Тэгэл хоёр их гүрэнтэй гэрээ ихэд нэлээд хүндрэлтэй байсан. Тэгээд яалтч хоёр их гүрний ашиг сонирхлоос болж хятадын зэрхийн дор оршиж автономт хэрэгтэй болж үлдсэн байдаг. За энэ хүү 5 замын байлдааныг одоо ганц зүгээр товчдог гэх юм бол. Яг тийм байсан. За одоо мэдээж дотоод гадаадын олон хүчин зүйл нөлөөсөн. Тэгтээ бас за одоо ганц өгүүлбэр дүгнэх юм бол. Ганц өгүүлбэрээр одоо дүгнэх юм бол ер нь тэрний өмнө бас нэг оршил хийх хэрэгтэй баг. Тэгэлх байх. 20 дугаар зуунд монголчууд 2 удаа цагаан хэрмэнд тулж утсан байдаг. Эхнийх нь Манлайбаатар дамжин сүнгээр өдөртүүлсэн 5 замын байлдаа 1913 онд. Тэгэлх байх. Цагаан хэрмэнд тулсан. За хоёр дахь нь 1945 оны чөлөөлөлтөд амьдарч хойволсангаар өдөртүүлсэн зэрэг байна. Цагаан хэрмэнд тулж утсан. Тэгэхээр ч одоо энэ хоёр дайнаар ч одоо өвөр Монголыг баг бүхэлд нь чөлөөлж тэгээ бүхэлд нь чөлөөсөн байдаг шүү дээ. тэгэлгүй. Тэгээд Тэгэхээр одоо ингээд нэг өгүүлбэрээр дүгнээд хэлэх юм бол монголчууд цэрэг болж чаддаг. Дээрээс нь монголчуудын байлдах чадвар ямар өндөр түвшинд байдаг вэ гэдгийг л эндээс харж болно. Одоо Манжи хаан нурхаж ийсүү гэдэгс монголчууд цуглуул цэрэг болно. Үүл цуглуул бороо орно. Одоо монголчуудын сарнихыг хүлээж чадвал гэдэг. Одоо энэ хүү үг л одоо яг 13 онд одоо монголчууд 200-ны дараа одоо ч одоо харь гүрний иргэшэл байж байгаа гарсан. Тэгээд Хачирээ тийм том их гүрний эсрэг шууд байлдаал бүр одоо байлдахаар эзэлнэ гэж төлөвлөжсэн газар нутгаа ер нь жил хүрэх хугацаанд дотор дорн чөлөөлөд эхэлнэ гэдэг бол монголчуудын амжилт юм. Ясны цэрэг юм а гэдгийг л харуулдаг байна шүү дээ. Одоо тэгэлгүй яг цэрэг болж чадхаар ямар хүчтэй юм. Ямар хүчтэй вэ гэдэг. Тэг ер нь яг гол дүгнэлт бол ер нь монголчууд нэгдэхээр нэгдээд цэрэг болж чадах бол ямар хүчрэхэг байж чаддаг вэ гэдгийг бол харж болж байгаа юм л да. Тэг жоохон сэдвээсээ жоохон хазаагаад нэг юм хэлэхэд милитарист Монгол гэж монголчуудыг нэрлэгдэж явсан. Одоо 70-аас 80 оны үед монголчуудын нэг хоёр хээрийн том бэлтгэлүүд байдаг. Одоо хэрлэн найрамдал 79 хэрлэн 86 гэх тэгэлгүй яг тэр үед чи монголчууд үнэхээр гайхав шүү дээ. Амар хүчрэхэг. Одоо тэр үеийн чинь байсан шүү дээ. Юу сурвалж одоо тэр мэдээний сурвалж нь одоо хадгалаатай байдаг юм байлээ. Япон, Америк, Англи, Франц гэх улсууд одоо Азад шинэ милитарист гүрмийн гэж байна. Монголчууд Чингис хааныхаа үе шиг босч ирэх гэж байна. Дээрээс нь одоо хятад хүртэл чирхэж байсан байх баг. Тэр ч одоо тэр үед гадны улс эвлэл мэдээлэл одоо нийтлэлүүд гэж гаргаж байна гэдэг нь өөрөө Монголын цэцэг хүчин ямар байсхэг болцсон бэ гэдгийг харагдаад байгаа байхгүй юу? Ерөөс тэн дээрээс тэр ферийн бэлтгэлүүдээс ганц хоёр энэ одоо цөмийн цогцолтод өрч анги нэгтгэл хэрхэн ордон сэрэг вэ гэдэг нь тийм бэлтгэл нөхцөл үнэхээр гайхалтай байсан. Одоо тэр үеч та нэлийн эдэн гүрэн цөмийн зэвсэгтэй болцсон байсан. Энэ талаар бол одоо үнэхээр судалгаа хийхэд бол маш сонирхолтой сэдв байх. Тэгэхээр монголчууд зэвсэг нь байгаад нэгдэж чадах юм бол ямар хүчрэхэг вэ гэдэг нь бол тэгэл байхаа. Саяхны хүртэл харагдчихсан байхгүй 70-80-аад оны. Тийм. Одоо 70-80-аад гэлтгүй одоо манайхан ч одоо инхийг сахиулах гэж явдаг шүү. Инхийг сахиулах гэж тэр хүртэл одоо Монгол цэрэг одоо Монгол цэргийн тэр шийдвэр гаргах ухаал самбаа. Дээрээс нь Монгол цэргийн тэр бие даах одоо ямар ч орчинд тасан зүгтэх чадвар нь одоо дангац Монгол цэрэг гэхгүй хүн болгонд нь одоо монгол хүн болгонд байдаг юм уу? Ерөөсөө нэг ясм аханд ингээд цусан юм байд юм шүү. Ямар ч газар очиад одоо хурдан тасан зогцох чадвартай эвлэлд нь нэгдэж чаддаг. За монголчууд эвдээ байхдаа хүчтэй тарж ботсон үед харь гүрний одоо хоол болдог гэх юм уу? Харь гүрний бэрхшээлд ордог сэдв болоод сэдв гэх юм уу? Одоо үйл явдал бол 13 оноос өмнө бол байсан. Одоо ч гэсэн ер нь одоо дээгүүрч гэсэн нэлийн тарж бутархаатай байна. Цэрэг болж чадах одоо ив нэгдэл гэдэг бол одоо ямар ч улсын том түлхүүр юм уу да. Эвч шаазгаа буугаар нэрсэж зөвлөгөө явах хүртэл шүү дээ тийм. Юу гэсэн ч үгэн шаазгаа буугаар хараач яа гэж бодхолох. Тэгтээ энэ эвтэй байх боломжтой зүйлийг боломжтой болгохдоо тэгэлгүй яах гэсэн төгөлтэй ер нь. За тэгээд энэхүү подкастыг энэ хүртэл сонссон одоо та бүхэндээ баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Мөн подкастад хүрэлцэн ирж урилгыг нь хүлээн авсан ундрах эрдэндээ баярлалаа. За баярлалаа гэж цаашдын сурлагын өндөр амжилт хүсье. Танд ч гэсэн бас энэ хүргэе. За тэгээд одоо ирээдүйд нь улам их амжилт хүсье. Дараагийн бас подкастаараа иргэд уулзцаая. Баярлалаа баяртай.